Яач юу, ямар уддаг юм бэ? Энэ урд машин таглаад тавьсан дугаар нь байхгүй. Бөө юм болж арайс нэг юм боллоо шүү дээ. Угаасаа тэгж л идэв дээ. Тэгээд одоо явцсан бол явъя л та гэл. Хурдал хурдал явъя. Хүүе бицээ. Чи на бүсээ зүгээч. Сүртэй яадгийг бүсгүй яваал гэдэг үстэй сүртэй яваал тоо. Юу яриад байгаа юм бэ? Наа чи чиний аюулгүй байдал шүү дээ. За ардуураа хийж. Үгүй бүр ардуураа ичиж байгаа юм уу? Үгүй ээ болохгүй шүү дээ. Наад ном дүрмээр нь наа чи наад захын чиний аймнаас аюулгүй байдал ирээдүйг чи хамгаална шүү дээ. За зүүчлээ. Зүүчлээ болов уу? Аа? За явъя. Манийх нь явж исэн улсууд юусоо ингээгүй байхгүй юу шүү. Энэ чинь бас наад захын соёл ойлгож байна уу? Өө энэ арай хөөе. Энэ дохиогоо өгөхгүй бүр чихээ орлоо. Орлоо. Өө өө өө. Энэ бүр чихээ ороод ирсэн шүү дээ би чи. Чи тэгээд дохио юу дохио мохио гэж юу яриад байгаа юм бэ? Тэгээд оруулахгүй урд талаар нь тэгээд чихээл хажуу талаар нь тэр дайраа шахаач тээ. Үгүй юу гэсэн би ингэж болохгүй шүү дээ би чи. Ийм байхгүй шүү дээ. Ерөөсөө байдаггүй байхгүй юм чинь. Заавал дохиогоо өгч ордог байхгүй юу? Үу ямар аймар энэ араа. Бүр баярлаач байхгүй шүү дээ нөгөө. Би чи. Адилхан чи одоо Монголд өмнө нь машин барьж байгаагүй юм шиг яагаад байгаа юм? Гэгээрсэн юм уу? Яасан чи одоо? Аа? Өө энэ хараа та би та байхгүй мүү? Аа? Та би та таны дараа би орё байхгүй мүү? Би чи. Юу та би та хэзээ Монгол тийм юм байсан чи одоо Монгол алдсан юм бэ яасан? Зүгээр дайраа чихээд оруулахгүй бүгдийг ингээд сүлжээ сүлжээ чи адилхан өөрөө давших хэрэгтэй байхгүй юу да? Үгүй ингэж болохгүй шүү дээ энэ чинь. Болохгүй байхгүй юу шүү. Одоо үгүй яваач ээ энэ орчлооч дахиад. Үгүй ингээд шууд ингээд нэвтчихэл ороод их юм ерөөс урдаар чихээ чихээ чихэл яваад юм уу? Тийм шүү дээ. Ээ энэ чинь гоё та би та гэд гоё хийгэндээ гоё хүндэтгэлтэй явах хэрэгтэй байхгүй юу? Чи бас хүндлэл шүү дээ тийм шүү дээ. Наад захын соёл бизи. Үгүй чи соёл буцаад. Ямар аймар сигнал мигнал дард юм бэ чи. Ямар муухай стресстэй барьд юм бэ? Дайрлаа, дайрлаа. За дайр, за дайр. Гарч марсаар гарахгүй одоо ингээд шууд ингээд чигээрээ дайрчих тийм үү? Би Яг тэ ингээд гарч л байдаг шүү дээ хүмүүс яатсан юм бэ чи одоо. Чи яар гарч марсаар гарт юм байгаа юм бэ энэс. Би юу? Би ч гарцаараа гарнаа гарна. Йоо. Яг гоо би. Яаж вэ? Би энэ Монгол дээр ингэж машин барьж чадахгүй юм шиг байна. Чи барих уу түр? Аа? Яах ёстой юм бол би эсвэл жоохон ингэж чиний хажуу сууж явж жоохон ингэж дасах ёстой юм болов уу? Яг бүр зүрх өвдөө ингэж бачимдаад би зэ. Мань ч ганц гоё стресс гаргачихдаггүй. Аа? Яаж? Тү. Яаж вэ? Ямар аймар түгжиж мөгж. Йоо. Угаасаа ингээл түгжирч л байдаг шүү дээ чи одоо. Анх удаа түгжирч байгаа юм шиг одоо яагаад байгаа юм? Хэдэн минут тэгж түгжирч зогсоод байгаа юм бэ би чи. Хөш. Би юм чамаар стрессээ гаргалаа шүү зөө. Ой ой. Яагаад ингэж түгжрээ дохио мохио өгөхгүй юм бэ би чи хөш. Би тэгээ яах юм бэ? Би яах юм бэ? Хөө? Би яах юм? Чи за. Чүм арай ингэж машин дээр барьд юм шүү дээ. А? Ой. Гүүстэй. Юу би тэгж ёстой машин барьдаггүй шүү. Үгүй үгүй. Ёстой тэгж барьдаггүй юм да. Би аймар гоё дүрмээрээ явдаг юм аа. Би чи юм гэл юм. За уучлаарай манай монголчуудыг уучлаарай анда. Дохио мохио өгөө гац масаар гарч байгаа. За юу? Ойлгосон уу? Шүү та нар. За чи өөр гадаад руугаа буцан дээр байх. Яв яв яв.